За, сайн байна уу, өнөөдрийн мэндийг хүргэе. Бид гурав энэ Сидней Опера Хаус-ын одоо голын далайн гэх юм уу, голын усны эсрэг талд Harbor Bridge-ээр гараад усныхаа эсрэг талд энэ Луна парк байдаг. Луна парк дээр ирсэн байна. Хүүгийнхээ төрсөн өдрөөр ирээд хүүгээ баярлуулах гэсэн чинь тэр өдөр угаасаа 2 цаг хүртэл ажиллаад өлөөдөө хаацсан байсан. Өнөөдөр хагасаа өдөр болохоор 8 цаг хүртэл ажилладаг юм байна. Тэгээд дөнгөж сая бид гурав машинаа парклчаад одоо ингэ ирсэн байна. Энэгээр явж явж машинаа нэг арай гэж паркллаа. Тэгээ энэ юу юм бэ? Хагас өдөр болохоор зогсоол нарай жоох хямдхан байд юм уу? Цагийн 4 доллар болчдгийм юм байна. Тэгээс 4 цагийн 21 доллар хэдэн цент байсан бэ? 4 долларын 21 доллар биш ээ, 4 цагийн 21 доллар болсон. Гэтэ цагийн 4 доллар 50 цент чөлөө гэсэн байсан. Манай хоёр тэр цаана явж байна. За, Harbor Bridge. Өнөөдөр аваа салхитай байгаа мөртлөө хүүтэн бол биш байна. Цаг агаар арай харцангуй гайгүй дулаахан байна. Миний яриа бас сайн сонсогдож гин үгүй юу энэ бас. Энд чинь хүмүүс ингээд загасчилж гин бас. Harbor Bridge нөр хэдэн уурга ингээд тавьчихсан. Бацаантайгаа хүүтэйг ирсэн. Чанга хажууд ингээд зогсож ин л даа. За. Opera House тэндээд City тэнд харагдаж байна. Harbor Bridge энд. За, Луна парк дээр харагдаж байна. Тэр цаана алсыг харж байна тийм. Энд чинь. Тэгээ бид хэд машин болохоор тэр чигээрээ тэр модны тэр доор парклсан. Тэгээ манай эхнэр энд байна. Өө, тийм үү? Тийм байж тээ. Загсаа. Манай хүн чи. Энэ өгөөшөндний загс хийчих. Аа, тийм биш. Гэтэ одоохондоо арай доошоо тавих болоогүй юм шиг байна. За, тийш явах уу? За, тийш яваа. Тэр усан зав дээр хүмүүс шоуж байна. Бардж байна. Дискод чинь тий. Гоё юм шиг. За, Луна парк нь орох төв алганы нэ ингэж харагдсан юм байна лээ. Тэр цаана алсыг харах чинь. Гадаа амар нартай, яг би нарлуу яваад байна. Сахал махлаа авч амцсангүй, ажил ихтэй. Та өгсөн сахлаа авах. Цаг гарахгүй нэ гэж юу авах вэ гэж бодож байна. Гардгүй маа тий. За. За, ороод ирцээ. Энд чинь бас Гар нь ороод баруун гар та. айгу хөөрх юм шүү дээ. Рутер гэж байгаа юм байна. Ой, чи айгу хөөрх юм, дотор ороод ирсэн чи яг нэг юм гин бүк гээд нэг шал өөр газар ороод ирсэн юм шиг айгу өөр орчин. За, бид гурав За, амжилттай орж ирсэн. манай эхнэр яасан гэж чи. Йоо, гимт үн гэлбэлсэн гэж зүгээр нөгөө монголчуудаас тэг тодалтаад авсан ахгүй юу? Тэгээ ингээд тэгтээ үзүүлэхдээ бараг би салгалдаад авам шүү ёо. Энэ нөгөө юу ад юм бэлээ? Нөгөө жилээр ticket нь худалдаад авсан хүмүүсээс одоо монгол хүнээсээ л авч байгаа юм. Нэг арай бүр нэлээд хямдханаар 15 доллараар лөө. Ямар ч сан жилээр нь ингээ те ticket ийн түрээсэлсэн худалдаад авсан хүнээс нэг өдөр үзэх гээд одоо бид гурав шиг нэг хүний 15 доллар, манай хүү хийдэ 10 доллар юм ааш ингээд аваад, а би манай хүүд үнэгүй өгсөн юм байна. Тэгээ ингээд бид гурав чи ингээд ороод ирчихэж байгаа юм. Тий. Бишгээ битгаар болохоор 15 доллар, 15 доллар, манай хүү болохоор үнэгүй ороод ирчихэж байгаа юм байна. За, морин дөрөв дээрээ суусан бид гурав. Одоо хөдлөх чинь. За, энэ манай хүү. Яа, за за. Явлаа. Гэхдээ явж гин. Яа, ямар гоё юм бэ. Бас хөвчлээ юм аа нэрээ. Тийм байна. Ямар гоё юм бэ гэдэг. Дээшээ доошоо бодоод бид гурав энд цуух га дээшээ гараад ирсэн, хоёр давхарлаа. Тэгсэн чинь манай хүү суухгүй гээд энэ цуггаа гараад ирсэн чинь манай хүү суухгүй гээд бэлэгтээ хамгийн дургу тоглоом гинэ. Тэгээ сайн мэдэхгүй юу ч гэсэн ийшээ очиод үзье. Тэгээ үнэхээр жоохон тэгээд суухгүй гээд суухгүй. Бараг манай эхнэр ишээ ганцаараа суух юм шиг. Манай хүү бүр айгаад байна. Тэгээд оо, энэ бүр янз юм. Заримдаа айцаа дагаж сур. Энэ QR кодоо энэ чи scan дүүлд юм байна. Бэлэгтэй. Аавхан гарнаас бэр. Okay, зүгээр заа юм нэ. Яа. Манай хүү бол тэр доор оочирж байгаа line оочир зогсож байхдаа бүр яагаад би суухгүй, би айгаад байна гэх. Гэтэ зүгээрээ. Манай хүү чадна те. Тэ хаяа нэг иймэрхүү юм туршиж үзэхгүй бол бүр улам нялхараа те. You're 37. I'm 38. Тийм байна тий. За, энэ дээрээ суучаа буугаад ирсэн. Энэ дээр суух чинь бас гоё юм байна, сонирхолтой юм байна. Тэг ингээд дээшээ гарч эргэлдэнгүү те. Тэг ингээд далигаад одоо юу гэдэм юм бэ? Юу гэхүү? Далигаад бүр ингээд хүчтэй бас ингээд далбилз далбилзэж далбилзэж эргэж ийн гэх юм уу? Юу гэх юм бэ? Тэг ингээд нэг далбилзаад байд юм байна. Тэгэл наагаад гэх юм уу? Тэр нь бүр амар гоё юм байна. Тэгээ огцом тэгэхээр чи нөгөө доошоо буугаад ингээ ийм байгаа байрлалаас доошоо буугаа. За за за, ёо, юу ч яриад байгаа. За, Луна паркийн хогийн сав гинэ. Хөөрхөн тоостой. Оо, тийш яваач. Оо. Гүргүрээ бэлгтээ. Ач. Тийм ээ. Оо. Зүгээр ийш яваарай. За. Вау. Йоо, яваарай мөргөө. Ийш яваарай бэл. Ийш яв. Вау. Яаж юм бэ? Оо. Энэ ингээ араасаа мөргөж Яаж вэ? амар шүү. Ийш эргэр, ийш эргэр. Зүүн тишээ. Тийм ээ. Мундаг. Уу, яада. Йоо. Яагаад урсаж өгöd? Оо. Уу, яаж вэ? Уу. Уу. Йоо, ямар амар вэ? За, ямар байсан? Ямар байсан миний хөө? Гоё юм тий. Гоё юм биш, мөргөлдөөд хамаг стрессээ, хамаг стрессээ гарлаа шүү дээ өө. Чи нөгөө нэг машин барьж нэг мөрөгчмөр гараа зөндөө байдаг гэдэг шиг. Тий. Яа, инээдтэй юм бэ. Одоо ийшээ аа тийшээ суун тий. Ой, одоо баруун тишээ яваа. Наадах чи сүүлд нь сууя. Ийшээ баруун тишээ зөндөө юм байлээ. А, тийм үү. За, манай хоёр тэр дон тэндээс дэвсгэрээ авчи. Тэгээ дэвсгэрээ авчаа тэр дээрээс Цуг аа. босох юм байна. Цуг гуулгаж Гоё болд юм харагдаж болов. Чүб. За, цуг сууж байна. Нэг өвөр дээр авчлаа. За. Яна. Oh my God. Woo. Йоо, ямар амар юм бэ? Йоо. Shit. That's the fun. Okay. О, бэлгтэй. Тийм үү? Йоо, so fun энэ. Йоо, ямар амар юм бэ боо. Амар энэ. Би бүр зүрх хамаар гарах гэж, чи нэг явах уу? Би явахгүй, би аяа Йоо. угаасаа. Хээ, нарда. Ийм юм дээрээс гулгах гэж штэ, ямар амар юм бэ. Ууч. Энэ бүр амар огцом юм шүү. За, миний үе эндээс харж, аав нь одоо төгсөж байгаа хоо яах юм бэ нааш. Энэ түлээж, энэ түлээж. Одоо аав. Оо, тэр ирж шít. Woo! Shit. Зүгээр гоё. Йоо, энэ чи бүр тэрийг бодоод арай амархаж юм шиг. Тийм үү? Тэ нэг бууцсан чи арай гайгүй болчлоо ёо. Оо, би зүгээр бараг зүгээр алхагаа. А, тэгээ бариад яв за. Энэ амар сонирхолтой юм байна. Okay, good job. За, come on. Яваарай миний хөө. Зүгээрээ. Йоо, чадчих штэ миний хөө. Ваа. Хүбэ. Хүбэ. Яа, за ийш явах уу? За та энийг хараа. Ээ, бурхан минь ээ. Oh my god. Би ийшээ суучт юм уу? Йоо, ямар амар юм бэ? Энэ харал та. Oh my god. Энэ гэхдээ бүр амар гоё харагдаад их юм. Үу ээ, энэ ч одоо дээрээ эргэлдэж мэргэлдэх юм. За бид гурав одоо алцыг арагчсан дээрээ сууж байгаа. Хамгийн сүүлийн юм баг тоглоом Тий. байх. Яг нь нэг мэгэж магадгүй 8 цаг болчих. Тэгээ эн чинь өөрөө 8 цагт одоо хаана гэсэн гэхлээр чинь одоо энэ цагт болж байна. 7:27 болж байгаа. Тийм байна. 那不在脸上，不在。 Буцаад дэше явж ш тий. Алцыг арагч ямар гоё юм бэ? Харин энэ хэд тойрд юм бол? 儿子。 Гоё юм аа. Нөгөө гоё дээрээс юмыг харахад айгу гоё байдаг. Тэгээ би нөгөө өндөр байранд нүүж орё гэдэг байхгүй. Угаасаа бүх хүн л өндөр байранд амьдрах дуртай байх та. Тийм юм болов. Гоё юм. Гэтэ өндөр байрны нэг амар том сул тал нь өвдө мангар хөтөн тий. Ста nice. Яа, хүмүүс яаж ийм амар тоглоом дээр суугаад идэг юм бэ? Бүр арай л амар юм аа. Oh my god. Зя бид гурав одоо гараад явж байна. Ер нь жижиг хүүхд тоглох боломжтой тоглоомууд дээр нь бүгдэн дээр нь тоглолцсон. Орой гарахад нэг ингэж харагддаг юм байна. Луна парк. Бид гурийн өнөөдрийн влог үүгээр дуусч байна.